Уул уурхайн сайдтай ч гэсэн санал нэг байна. Эрдэнэ уу тгшөнтэй ч гэсэн санал нэг байна. Одоо хэлцэх асуудлын шийдвэрлээд одоо маш одоо өргөн үрээтэй ажлын хэсэг байгуулад одоо ажиллах нь зөвөө гэдэгтэр бол санал нэгтэй байна. За энэ 15 онд, 16 онд, 17 онд хоёр удаа энэ паркуд үйл ажиллагаа яагаад явахгүй байна гэдэг дээр аж үйлдвэр яам, уул уурхай хүнд үйлдвэр яам, Дархан уул аймгийн засаг дарга, Багнуур аймгийн Багнуур дүүргийн засаг даргын хамгийн газруудаас санал ирж ирсэн байна лээ. Тэд нар ингээ харж байхад бол ерөөсөөр төр анхаарахгүй байна л гэсэн зүйл ярьдсан юм байл. Төр анхаарахгүй байна. Байгуулчаад орхичлоо. Тэгэл ингээ зөнгөөр нь хайцсан гэсэн юмнууд ярьдаг л. Эсвэл хууль эрхцэн юу одоо эрх мэдэл дутуу байна. Газар би өөрөө шийдмээр байна. Одоо тэр хэдэн мянган га газар хашицсан байгаа шүү дээ. Дархан хашицсан гэж одоо нэг хашаа машаа бол байхгүй юм шиг үлээ тэр. Дорн говь гэхэд 15 мянган га, Дархан уулд 1853 га. За тэгээд Эрдэнэтэд 5 ойролцоогоор 500 га гэдэг юм уу. Тэг миний хувьд бол одоо юу гэж ойлгож байгаа вэ гэхээр энэ хүнд үйлдвэрлэлийн хувьд бол яг хөө төрийн одоо оролцоотой нэлээ явах бодлоготой явах нь зүг баха. Хөнгөн үйлдвэрлэлийн хувьд бол хувийн хвшил хийн штэ. Өөр одоо хүн хийж чадахгүй. Би өөр баталгаатай хэлье. Чадахгүй. Төр бол чадахгүй. Тэгм учраас хувийн хвшлийг дэмжих. Наад одоо паркийнхаа үйл ажиллагааг бусад улсуудын паркууд яаж явж байгааг очиж харж тэнд ямар байгууллагууд тэр паркийн одоо тэр юунд үйл ажиллагаа явуулж байгааг очиж хараач ээ гэж. Тэг харсан хүмүүс өндөө үйл. Би эднэртээ өдөр уулзаад асуухад бүгд очиж харсан юм байна л. Гэхдээ тэгэл одоо яг тэрийг нь дуурайгаад хийгээч. Шин юм санаж бодоод одоо цоо шин юм хийх гээд бусдаас ялгарах гээд байх юм байна. Бусдыг хуулаач ээ. Тэрийг сайн талын дуурайгаач ээ. Энэ элчин сайдын яамдууд нэг нэг үйлдвэрийг энэ парк дотор оруулж ирээчээ гэдэг үүрэг даалгаврыг өгөөч. Хөнгөн үйлдвэрийг ярьж байгаа шүү дээ. Дэлхийн том том брэндүүдийн агуулгын чигсэн дээр хашаан дотор нь бариач. Агуулах гэдэг нь юу гэж байгаа нь логистик тийм ээ. Үйлдвэрлэлийн биш юм аа гэхэд дамжин өнгөрөх төр эндээс бараагаа тараах ч гэдэг юм уу. Одоо энэ худалдааны том том асуудлууд үүсч ин тийм хятад одоо Америк нэгдсэн улсын хооронд энэ боломжуудыг ашиглаач. Монголд үйлдвэрлсэн бүтээгдэхүүн үйлдвэрлээд жижиг дунд үйлдвэрлэл гэдэг юм аа өөрөө маш олон зүйлийг дэмждэг. Хүнд үйлдвэрлэл бол чадахгүй шүү. Хүнд үйлдвэрлэл бол маш хязгаарлагдмал. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл гэдэг бол маш олон талын одоо ач холбогдлыг эдийн засгт үзүүлнэ. За баярлалаа. За баярлалаа. За соот үлэг шүү.